Улсын хувьсгал намын төрийн штабаас өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Тэд олон улсын хүний эрхийн өдрөөр 1000 гаруй иргэдэд судалгаа авсан байна. Мөн Нарангийн эгийн хогийн цэг дээр ажилладаг иргэдтэй уулзаж ярилцсанаа танилцуулсан байна. Иргэдэд завсан судалгаандаа Монгол Ардын хувьсгал нам нэрээ өөрчилж Монгол Ардын нам болсон шинжилэл хийж байгаа хэрэг мөн үү гэж асуусан байна. Гэтэл иргэдийн 80.4% нь энэ шинжилэл болж чадахгүй гэжээ. Одоогийн амьдралдаа хэр сэтгэл хангалуун байгаа эсэхийг мөн тодруулжээ. 92.7% сэтгэл хангалуун бус байна гэж хариулсан байх юм аа. Монгол Ардын хувьсгал намын төр өртөбөн гишүүд энэ судалгаагаар одоогийн манай улсын нийгэм ямархуу байгааг Монгол Ардын намын гишүүдэд ойлгуулахыг зорьсон бололтой. Мөн хэдэн 10 жил төрийн эрхийг барьчаад ард иргэд хүнд хэцүү хэвээр байгаад бүрдэх хүмүүс байгаа гэж тэд үзэж байна. Игэд дараах газруудаар явж Монгол Ардын хувьсгалт намын маань үйл ажиллагаа Монгол Ардын хувьсгалт нам бол хэзээ ч ард түмний дунд бол хүндтэй байр суурьд байсаар ирсэн хийх ёстой зүйлээ хийгээд ирсэн. Ер нь сүүлийн хэдэн жил 10-аад жил тийм ээ одоо өнөөдөр яригч Монгол Ардын хувьсгалт нам яагаад өнөөдөр энэ ард түмний амьдралын ядуу дорой бүрээ байгааг Монгол Ардын хувьсгалт намтай холбохоос аргагүй өнөөдөр тийм ээ төр засгийг удирдах чуваар ирсэн. А яагаад юм байгаа юм бэ гэхээр энэ бол ердөө Монгол Ардын хувьсгалт нам удирдах чуваа цөөхөн хідэн хүний тийм ээ уваагүй хувь бодсон өнөөдөр энэ асуудлаас болоод ингэж ингээд тодорхой хэмжээгээр Монгол Ардын хувьсгалт нам удирдах ирсэн хүмүүс тийм ээ энэ хариуцлагыг хүлээх ёстой. А нам гэдэг нэр төр нэлзах нь бол одоо тийм ээ зогсгүй юм а гэж үзэж байна. Мөн Монгол Ардын хувьсгалт намын төр өртөбөн гишүүн шинэ баяр хэд хоногийн өмнө тойрогт ажиллаад ирсэн байна. Тухайн үед нутгийн иргэд Монгол Ардын хувьсгалт намын төр өртөбө байгуулсныг дэмжиж байгаагаа илэрхийлжээ. Харин үнийг муршингуулж төлбөртэйгээр мэдээ мэдээлэл олон нийтэд залгаж байна гэж төр өртөбөн гишүүд үзэж байлаа. Мөн Монгол Ардын хувьсгалт намын төр өртөб байгуулсан нь Хуучин намын дарга байсан инхбаяртай хамаагүй гэлээ. Төр өртөбөд орох саналыг Хуучин намын дарга инхбаярт хүргүүлсэн ч одоогоор хариу өгөөгүй өнөөдөр их хүрчээ. А үн ард нь байхгүй. За хоёрдугаарт нь бид штабын зүгээс Монгол Ардын хувьсгалт намын дарга байсан тухайн үедээ бас тийм ээ Монгол Ардын хувьсгалт намын үйл ажиллагааг удирдах ирсэн хүнийх нь хувьд 26 дугаар их үйлдэл нийт ард түмнийхөө өмнө энэ тийм ээ Монгол Ардын хувьсгалт намынхаа буурин дээр байна гэж хэлсэн хүнийх нь хувьд бол бид штабын зүгээс тэр хүнийг бол та штабын үйл ажиллагаанд оролцох ёстой гэдгийг бол одоо шахаж байгаа хэлж байгаа. Өнөөдөр хүртэл инхэр гүшүүн инхэр даг орж ирээгүй байгаа хэл мэдээлчихсэн санал бодлоо хэлсэн байсан та надаас өдөө мэдчихэж байгаа юм хаа. Онц их хурл хурдуулах тухай 11-р сарын 17-нд төр өштө байгуулагтаа зарласан намын дүрмэнд их хурл 45 хоногоос доошгүй хугацаанд зарлан хурдуулах тухай заасан байдаг. Ер нь Монгол Ардын хувьсгалт намыг дэмжигчид онц их хурл яаралтай хийх хэрэгтэй гэж үзэж байна. Төр өштө бас онц их хурлыг хурдуулахар ажлын хэсэг байгуулагдан бэлтгэлээ хангаж байна гэлээ. ETV News-д их дүнглэг их хуернаар мэдээллээ. Тэгээ 2010 оны 12 сарын